Өдрийн тагт толгой сайхан хөдөлмөрийн автоматаас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлал болгоё гэдэг ажлын танилцуулга бичлэг эхэлж байна. Эхний удаа гэмчлэгээр Саятама аймгийн Кушиг Аяа хотод байрлалтай машин угаалгын газар бүгд 5 хүний сонгон шалгуулалт авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд өглөө 10-аас өрөөний 19 цагийн хооронд сарын цалин маань 14 мянгаас эхлээд 32 мянга болон өсөх боломжтой. Бонус олгогддог 7 өдөрт 2 өдөр амартаг илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшин гэмт өдөртөө харилцан хараа гэсэн байна. Энэ ажлын маань ярьслаг 2 сарын 21 буюу маргааш 5 гарагт байна. Тэгэхээр та бүгдээ 5 гарагийн 12 цаг ажлын өдөрлөгтөө өрж байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлаг, 17-аас 18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Бичлэгийн мэдээлэлд баярлалаа. Амжилт хүсье.